Өглөөний мэнд сонс үзэгчтэй. За бид энэ удаагийн өглөөний сурчлагаараа та бүхэндээ Улаанбаатар хотын ногоон байгууламжийн хаврын арчилгааны талаар хүргэхээр одоо энх тайвны өргөнчлөөнөөс шууд хурж байна. Тэгээд за хавар яг ногоон байгууламжийг яаж арчилдаг юм? За арчилгаан дээр нь юуг анхаарах хэрэгтэй байдаг талаар бид Улаанбаатар нэгтгэлийн ногоон байгууламжийн ахлах инженер одоо Батцдагтай уулзаж ярилцах бэлэн болоод байна. За өглөөний мэнд хүргэе. За өглөөний мэнд чамд ч их өглөөний мэнд. За тэгэхээр энэ ногоон байгууламжийн хаврын арчилгаа гэдэг байна л да тийм ээ. Тэгэхээр хавар яаж арчилдаг юм ногоон байгууламжийг? За өвлжчихсэн одоо ур жил нь өвлжчихсэн ногоон байгууламж хавар одоо 3 сараас эхлээд үндсэндээ 2 сараас эхлээл арчлах ёстой л доо. Тэгээд одоо энэ жилийн байдал бол жоохон бас хөөтрөлтэй, сас ихтэй, зууд ихтэй байсан учраас сас маань хайлаагүй өвлдөө бэлтгэсэн мод маань цасаараа бүрхэгдсэн тийм байсан. Манай Улаанбаатар нэгтгэлийн бол одоо нийслэлийн 6 4-ийн ногоон байгууламжийг бол хариуцж ажилдаг. Нийтийн эзэмшлийн гудамж талбай. Хаврын арчилгаа бол сая 3 сарын 10-наас эхэлсэн. Манай хаврын цэник услахаараа эхэллээ. Цэник услахаанд бол манайхаас одоо 12 машин гарч байгаа. Мөн хаврын цэник услахаа эхлэхийн өмнө бид нар ногоон байгууламжтай тооллого хийдэг. Одоо өвлжилтийн байдлаас болоод одоо мод маань хэр гимтчихөө, зүлэг маань хичнээн одоо халтсарсан байна. Механик гимтэлд орж халтсарсан талбайхаа хэмжээ гаргах, модныхоо өвхөлтийн байдал болон механик гимтэлд эвдэгдсэн байдлаа тоолох жишээгээр бол хаврын арчилгааны ажил бол эхэлсэн байгаа. Одоо бидний явж байгаа нэг ажил бол одоо энэ ард явж гэн ногоон байгууламжийн бас нэг арчилгааны нэг хэлбэр мод том болон одоо ургамлын ашлагнууд, буц сөөгнүүд одоо хэлбэржүүлэх ажлуудыг бол эхлээд явж гэн. Мөн услаандаа бэлтгэж одоо хөрсний модныхоо яролт хөрсний одоо боловсруулалт сэргэжүүлтийг бол бас хийсэн байгаа. Хаврын цэник услаанд бол нийтдээ 12 машин гарчихсан одоо услагаагаа хийгээд явж байна. Үндсэндээ бол өвөл одоо маш их бохирдчихсан, хөө тортог болсон мод буцөөгөө бол одоо услах угаах ажлыг бол үндсэндээ хийж байна. Тэгэхээр ер нь яг Улаанбаатар нэгтгэлийн хувьд хичнээн метр талбайг одоо цэвэрлэх тийм ёстой байдгийн. Тэгээд яг хэдэн ажилтан тавиа яг ногоон байгууламж тал дээр. За ногоон байгууламж дээр бол манайх одоо 13 оноос эхлээд одоо мэрэгжлийн цэцэрлэгчийн бэлтгэх ажлыг бол хийсэн байгаа. Өнөөдрийн байдлаар 300 одоо мэрэгжлийн цэцэрлэгчин бол бэлтгэчихсэн. Бас бид нар одоо ногоон байгууламж бол одоо юм ногоон хувцастай ажилчдаар одоо ялгарах ёстой гэдэг одоо санаачлагыг тавиад бүгдэрэнгээ одоо ногоон хувцастай ажиллаа бол эхлээ явж гээ. Тий. Үндсэн нийт үндсэн ажилчид бол 150 байгаа. Гэрээтэй одоо нэг мэрэгжлийн ажилчтай бол улирлын шинартаа авч ажиллаулж байгаа. Яг одоо танай нэгтгэлийн үед бас нэг хариуцсан газар байгаа хөө, тийм хичнээн метр талбайг хариуцчих одоо арчил цэвэрлж байна. Тийм нийтдээ бол ерөөсө нийслэлийн 6 дүүргийн нийтийн эзэмшлийн гудамж талбай ногоон байгууламжийг бол арчилдаг. Одоо ноднын бол 67.9 га талбайг бол нийтдээ ногооруулсан байгаа. Энэ жил бол бид 97 га болгохын төлөө бол ажиллаа эхлэе явж байна. Тийм. А ер нь одоо яг Улаанбаатар хотын хэмжээнд ногоон байгууламж гэж ярих юм бол ямар ямар төрлийн ургамал оо моднууд байна тийм ээ? Энэ тал дээр маш их олон төрлийн зүйл ангаар нь ялах юм бол маш олон төрлийн мод ургамлууд байгаа л да. Ял бутлаг ургамлууд байна, том модлог ургамлууд байна. Мөн одоо шилмэнс моднууд байна, навчит моднууд байна. Төрөл ангиллаад аваад үзэх юм бол одоо навчит модноос улиас улаангар гээл шилмүст модноос бол гацуур нарс жодоо гээл шинс гээл ингээл төрөл төрлийн том моднуудаас гадна цэцгэлдэг гоёлын бут моднууд бол зөндөө вэ. Бид нар бол одоо ноднгоос ихсүүлээд сая модны төлөө гээд нийслэл хотдоо одоо сая мод тарихын төлөө гээд гоё цэцгэлдэг бутнуудыг бол ер нь төлхөө тариад эхэлчихсэн. Энэ дээр бол монс голтвор абуус гүйсгээд одоо ялангуяа улаа ягаан цагаан цэцэг гардаг цэцгээр одоо өнгөө гойдог мөн навчаараа өнгөө гойдог агч мод эдрийг бол тариад эхэлсэн байна. Хуучинч байжсэн түүнийгээ бас арчилж байгаа тийм. Ер нь одоо яг ногоон боломжийн арчилгаан дээр бол нэг яригдах зүйл одоо нөгөө хортож шавж байна шүү дээ тийм ээ. Яг намар бол одоо хортож шавж бас яг устгал хийд явагддаг баг. Тийм ээ. Энэ тал дээр хортон шавжийн хувьд бол одоо хавар одоо авгалдаа үржихээс өмнө бол бид нар модыг шохоодж одоо урьдсан сэргийлэх ажлыг бол хийдэг. Одоо хүмүүс бол модыг зүгээр гоёл чимэглэн байдлаар шохоодж яах гэж ойлгоод байдаг. Үгүй бид нар бол одоо хортон шавжийн үржиж одоо авгалдаа амьлахаас өмнө бол одоо урьдсан сэргийлж байгаа байгаа. Мөн амьлчсан одоо эд одоо ургалтын үед хортон шавж үүрлдэг. Дулаан цагийн үед тэр үед нь бол бид нар одоо хор цацах хор наах одоо сүүлийн үед бол та нар энэ ард иргэд гайхаад идэг юм модон дээр одоо
шар цааснаа гадах ингээд. Тэр бол үндсэндээ бол тэр хортон шавжийг өөртөө татчихаа нөгөө гой үнрээр нь одоо өөртөө өдөөж авдаг тийм наалттай цаас واخгүй үндсэндээ хор юм. Тэ. Гэх мэтчлэнгэр бол бид нар бол одоо модон дээр болон энэ зүлгэн дээр үржиж байгаа тэр хортон шавжаас үрссэн сэргэлж. Үндсэндээ өхүүлэх арга хэмжээ авч байгаа тийм. А за. За тэгэхээр үзэгчдээ бид энэ удаагийн өглөөний сурвалжлагаараа за ногоон байгууламжийн хаврын арчилгааны талаар ярилаа. Яг одоо та бүхэн харж байгаа бол энэ миний ардалт одоо Улаанбаатар хөтлийн ажилчид маань ногоон байгууламжийн одоо нэг моднуудын одоо хайч тайрах ажил хийгдэж байна. За энэ талаар бид одоо яг хэсэг хугацааны дараа та бүхэнд эргэж холбогдоод сурвалжиж хөрөх болно.